За бид нар маш чухал хууль хэлцэж байна. Гэхдээ энэ хуулийн үзэл баримтлалыг бол дэмжиж байгаа маа. Дэмжиж байна. За хуулийн харин би нэрэн дээр нь жоохон бодоод байна. Сэтгэл зүрхний боловсрал гэж хуугаа хэлээд байна. Ер нь бол бид нар энэ хүүхдүүдтэй нэг сайхан сэтгэлтэй, сарвуул ухаантай, эрдэм номтой, наавда ачлалтай, ээж дээ нэрлэлтэй нэг эх орондоо хэрэгтэй хүн болгоё л гэж ингэж зорж, зөв төлөвшөл, зөв хүмүүжил болгоё гэж ингэж зорж байгаа. А тэгээд яг энэ сүүлийн үед энэ боловсролын системээр их тоглож янз янзын насан туршийн боловсрол юу юу ч хүлээ цөм хөтөлбөр мөтөлбөр гэж 9 шидийн юм хийж хайж. Тэгээд ингээд нэг хүүхдүүдийг нэг тийм дутуу алсан нго шиг буруу суур хүмүүжлэлтэй болгох юм суур тавьдсан юм аа. Тэгээд яг энэ суур хүмүүжлийг өөрчлөх, хувь хүний төлөвчлөлийг бий болгох энэ монгол хүн монголоор үлдэхэл асуудлыг ярьж байна л да. Цаашдаа бол энийгээ харин эргэн бүрийн үүрэг болох нь баха. Яг энэ дээр бол бид нар юу гэж үзэж байгаа зэрэг зүрх сэтгэл зүрхний боловсрал гэхээс илүүтэйгээр хувь хүний төлөвчлөлийн асуудал нь ярьж байна гэж ингэж ойлгож байгаа юм. А тэр боловсролын хуулийнхаа одоо дээр нь байдаг тэр боловсролын хууль нь бол энэ хуулиндээ зохицуулагдаж явдаг байх нь бол жоохон зөв бах. Тэгээд хуулийн нэрэн дээр нэг таа бүхэн маань яг энэ одоо онсон нэр мөн үү шүү. Яг гараарай. Тэгээд энийг бол дэмжиж чинь аа гэж хэлэх гэж байгаа. За, олон зэрэг юм болох шүү. За, энэ хамгийн гүшүүнтэйгээ бол санал нэг байна. Ер нь энэ Монгол улсын боловсролын салбарын бодлого бол маш доктортой байх хэвээр, маш их доктортой байх хэвээр. Харамсалтай нь одоо ингээд 4 жилийн хугацаанд 5 сайд солигдчихсэн юм гашуун түүх бас бий. Гашуун түүх бий. Тэр ерөнхийдөө түрүүн энэ хамгийн гүшүүний хэлсэн нөгөө дутуу алсан могоо шиг болж байна гэж энэ үнэн л дээ. Тэгэхээр одоо нэг сайд нь гарч ирээд Кембриж ярддаг, нөгөө сайд нь гарч ирээд Авиас хөтөлбөр гэж ярддаг. Нэг ийм зовлон өнөөдөр энэ боловсролын салбарт байсан. Тийм учраас би магадгүй энэ боловсролын салбарын шинжилгээ асуудал энэ боловсролын салбарын хуулийн доктортой байх асуудал бол энэ үндэснээс өвшилцлөөр шийдэх ёстой асуудал гэж ойлгодог. Аль нэг нам нь гарч ирээд бие биенийхээ явуулж исэн бодлогыг үгүйсгээд ингээд зогсоочдөг. Энийн хамгийн гол одоо хохирлыг ирээдүйн үеийн амсдаг байхгүй. Ирээдүйн амсдаг. Тийм учраас зайлшгүйгээр одоо ингээд энэ боловсролын бодлого нэгдүгээр доктортой байх ёстой. Хоёрдугаарт бол яг энэ цаг үед энэ боловсролын салбарын шинчиллийн цаг үед бас ингээд энэ хууль маань хэлцэгдэж орж ирж байгаагаараа бас их давуу талыг үүсгэж байгаа гэж ойлгож байна. Тийм учраас манай гишүүд маань их олон сайхан ажил хийх санал гаргаж, ер нь боловсролын хуулийн амин сүнс нь шүншиглэн гэдэг шиг шүншиглээгүй бурхан нэг монголчууд шүтдэг. Тэгвэл магадгүй боловсролын хуулийн амин одоо шүншиг болсон энэ хууль бол энэ сэтгэл зүрхний боловсролын хуулийн үзэл баримтлал агуулга юм байна гэдгийг бас дэмжиж хэлж байгаа бас таатай байна. Болон нөгөө нэрэн дээр л За хэмгшүүн Бадман юмгийн Батэрд нь хууль санаачлагч. Нэрэн дээр л хариулж. За би маш тавчхан хэлье. Хэлцгийн хэсгийн шийдчээ тэгээ хэлцүүлгийн явцд бол бид одоо энийг ярих бүрэн бололцоо байгаа гэдгийг гүшүүдээ хэлье. Манай их хурлын гүшүүд асар их хүндэр ачаал бүгд л өгч бүгдээрээ итгэсэн ачлахтай үнтэй санал асуултууд тавьж гад их баярлж байна. Төрөн хэлсэн Ганбаатар гүшүүн манлайлал зохион байгуулалтын тал энийг одоо төлхөө анхаарах мөнхцөг гишүүн хэлсэн өөрөө өөрийгөө одоо хүмүүжүүлэх хүн өөрт нь одоо хариуцлагажуулах энэ чиглэлээр сая инх хамгийн гишүүн хэллээ хүн хүний хувь хүний одоо төлөвшил монголоороо үлдэх энэ одоо том зорилгын үднээс бид нэр одоо ууггүй эрэл хайгуул хийгээд байгаа болсоо ч тэгээд тэрэнд бол одоо хүн болгон өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлж байна үнтэй саналуудаа өгч байна та бүхэндээ баярлалаа. Ер нь зөвхөн Монголынхоо бид нэр уламжлалыг үзэх юм бол үнэхээр одоо энэ хүнлэг жанр сэтгэлийн өндөр боловсралтай байснараа л дэлхийн дайдад одоо нэр алдраа дуурсгаж тэргүүлэх үндэстэн байж ирсэн энэ одоо түүхэн үнэн бол энэ л байгаа юм л та. Тэгэр зэрэг бол бид нар энэ уламжлалаас нэх холдочоогүй байгаа учраас энийг одоо эргүүлээд ямар одоо зөв хэлбэрээр нь бид сэргийх вэ гэдэг дээр л одоо чин чармайлтаа тавьж байгаа. За.
Ямсрынгийн хамглан гишүүн. А? А багагийн Батмөр гишүүн.